Аль ч Повис Руби трейдли гэвэл болно. Одоо хэдүүлээ Хайлос мандаад Повис Руби трейдлж болж байна. Гэтэ хөөе Парамис мандах гэсэн чинь хэдүүл нэр. Хэдүүлээ Парамис мандчвал Хайлос Руби энэ өвөн болоош очно. Повис. Гэтэ хэдүүлээ аа хөөе хэдүүлээ зүгээр Парамис мандчих юм байна. Парамис мандаад Хайлос шаачсангууд аль ч нөгөө Повис Руби хоёр нь нэг л чинь шин Руби чадахгүй шүү дээ. Түлбар маа ташигтай болчихно. За. Руби Повис трейдлэх юм. Руби гэж ачлаа. Ер нь бол юу бас амар та. Руби Вексана хоёр бас амар та. Чейнсс шигаал. Хөөе Вексана юу Аврора юу? Над бол Аврора л гэж орж ирчихэ. Бишээ Вексана л гэж орж ирчихэ. Ирлээ амар штт. Хөөе Повис эдитүүд бас гоё юм. Повис ч л эгүүд сайн л байдаг штт. Повис авчих юм. Арлаа тав болчих. Арлаа тууд тууд. Руби арлаа тутлаа штт. Зүгээр трейд л авсан ч болно. За. Айд зүгээр. Лага нуттай. Бага ихэр шууд чиглчих болно шүү дээ. Бид парарод энэ стронг шүү. Парараа авалаа. Энэ хоёр хэтэл хоёр ажил. Лой хоёр хэтэл. Энэ Акай багаар байхгүй гэдэг. Мэд төр юу ингэ явж хатна барьчих болно шүү дээ. Акай дуусчин. Лингэн дээшин дээшин. Одоо хэдүүл 1.30 тэр бага ороод ирэх юм уу? Одоо энэ дэр межэн л өөрлөлдсөж болно шүү дээ. Одоо айл чи межэн мэдэн одоо орж ирчихсэн зэрэг авчаад яах гээд байгаа шүү дээ. Доош явах гээд байгаа шүү дээ. Нэгдүүл одоо шаш. Хөшөө. Хөлинг ороод ирлээ. Тэв я гарч. За өгч өгч. Хай ганц дүртэл шүү дээ. Сүрт өгөх байх таагүй. Парамч бага гарч ирэх юм шиг та. Ой лоо ирч. Аврор өлтөх акай өлтөх шүү. Айлч бас тавлал. Эдит бөглөө. Эдит нь л өөрцөө байгаа. Жанлын ятсан бол жанлын. Болон болон. Бага гарах юм. Алис нэнд явж нэвж. Надад хоо уучлаач. Хэзээ аймаг тийм. Хэцүү юм баг. Одоо дотчих юм шүү дээ. Nice. Дотн дотн. Шинэ татлаа. Аа. Гарц гарц. Өлинг наш ордол. Наа чи өлтөг шүү дээ. За. Бибээ гарах юм. Дээш болгоомж. Дээш болгоомж. Өлинг л өөрчлөө. Монх марк харж байгаа доогны шахам шүү. Эл дээш явж, дээш явж. Дээш дэвлэт, дэвлэт, дэвлэт. Нэс нэс. Дэр юу н харж харж. Тав юу н дэвлч нэ. Бөрбид мэдээ авчраа за. Би там дэр үж. Нэс нэс. Одоо дор байглаа. Өдөр бөрбид л бөрбид л. Алис нь каталчаа явах чиг байна. Алис ч каталчаа явах чиг, каталчаа явах чиг. Мэдээ ах, мэдээ ах. Одоо варч болно. Бэрц бэрц энэ линий бэрц линий бэрц. За нилээлв. Түртэл авчи түртэл авчи амар л үү. За зоонд. За өдөгчөж бүрсэлч. Линий мангар л өгөө. Бараг өгөлт өгцөн бараг. Аа. Найс. Миний үлд 10 секунд. За гарах юм уу? Дээвэр бүшлэлтэй ч хэдүүлээ. Найс. Мэдэр шахах юм шүү. Миний үлд 10 секунд. Линг юу гэж төлтөг шүү. Би ороод ирвэл барьчих та. Гэтэл энэ лоид л өөрөө за. Акайн ус өлтөг шүү яалаач. Хорын авч. За гари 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 гари. Авто авто авто. Та бинт тусан өгчөө тэр би одоо нэг флик руу шахах нэг амар шаял ордсон. Болон бол. Ай за хамт хийсэн ч бол би пробит хамт хийсэн ч бол. Би та би бас доош багар яваа та. Аль ч юм бүрүүлж тийш биш ээ. Лоид тийш та одоо юм лорд сумж байгаа болооч тийч харалаа. Ий тийш шилжих бай. Юу н багаар уу явах магадлалыг өндөр шүү та. Одоо одоо доотлоо авчих баг. Өө дээр 3 дээр 3 дээр 2. Очих юм шүү. За за за. Альч тийгүр зэрэггүй мэнэ. Альч зэрэггүй мэнэ. Өө бүр төлөгс мэдээ авах гэж яах вэ? Лорд дээр төрчихлээ.
Мах мэдээ авчвал ашигтай л нэ. Э ялч ирч юм ирч юм гарай гарай. Дэрж жолоо шүү бага. Ялч орох гээд орох гээд. Ялч юу байсан? Юу? Ялч нилээ л өгдөө. Лоор тэрвэн. Алх юм шүү. Тэм айзан бас тэр цаана гоё байгаа шүү. Айзан л үгэс очиж. Алчаач алчаач. Найс! Гоё штэ бибэ. Тэр авраар отой зүрлээ би жоон тэнийг татсан ч гэсэн пербит нэг ковролч. Тэр төвлө лордо таах юм ба штэ. Би энд бис магадгүй шмодог. Лордо таах гэж шүү. Найс юм байгаа. Юу н татан татна. Филигер рүү татна. За. Акайн үлтэйгээ ажиллая. Өө би татсан татсан татсан. Эдит өгч байна. За эдит үлтэйгээ ажилла гарч болно гарч болно гарч болно. Хартсан уу таадаг. Би энэ мэдийн зүүн талтай надтай ярих юм байжсан дэрх та. Айзинг бэйдэлж гал орсон дэр шүү дээ юм л. За. За ажи айз урагч та. Хэбэж үжиж чи яг бэлэн болохоор юу гэдэггүй бол хэдүүл бэлэн болох биш. Ноолонго бэлэн болохоор юу. За одоо айзин чиглэрээ. За ялч мэдээ авч байгаа гэсэн. Бус нь урд дур гэж магадгүй юм л ингэн дээдлээ аваад шүү дээ. Ингэ мэлтэсээ харж байгаа харагдахыг хүлээгээд байна. Харагдахын зой өлтэй хэрэг юм. Үн үн үн. Өө би хэдэд ака алис экстенсэн экстенсэн. Нэг өлтөө нэг өлтөө. Горыг юм. Станч га станч га. Алис өглөө алис өглөө алис үлдсэн. Алис үлдсэн. Нэг өлтөө. Хош хош хош. Хоо нуу алис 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 алис. Хоон ч дуу илүү дуу юу аслуу багш дуу юу аслуу багш. Нанч дуу юу. Харцсан юм. За за за. Лорд гарч байгаа шүү дээ. Энэ лордыг бас авчвал шүү дээ хэдүүлээ. Яг энэ лени хүсв юм уу? Лени явуулчаа зүгээр лорд авчих юм шүү. Гэтэ эдит л ууё шүү дээ. Мэдэр бараг шаачих юм шүү. Биби юу тийм биби филикт гарч юм наа. Гоё шүү дээ. Гоё гоё. Ол лорд аа боллоо шүү дээ. Дол төр наа чи манах хугас илүү мэндүү. Яс энэ. Хойч. За. Хөө доод талаа авах нь хүлээж байгаа шээ. Доод талаа авах нь. Дээдлээ явуулчих, дээдлээ явуулчих. Гижигдчихлээ. Бэж айл чи одоо үлтэтэд орж ирэх шүү. Бэж байж байж байж. Бэж байж байж. Хөө одоо л ингэн байхгүй юм шүү. Бэж. Өтер акай гараа. Акай. За гижигдчихлээ. Бэж бэж би өө ин хойдлаа хойдлаа. Өө акай акай. Би зингтэн наатаа. Танд. Найс. Би нэдэт гэж эдэт гэж эдэт гэж. Эдэт гэж. Эдэт гэж. Одоо гацаа шалгалт өгөн. Нэг л өөр гацаа шүү. Дээдлээ явуулчих юм шүү. Ой, ой, одоо хоёр хүн шүү дээ. Хоёр хүн шүү дээ. Миний өлтөөчлөө өлтөөчлөө. Кофе бил дээдлээ авчих, дээдлээ авчих. Дээдлэр дуусгах юм байна. Дээдлээ авах юм. Дээдлэр дуусгах юм. Дээдлэр дуусгах юм шүү. Консилцэн би харж байгаа татсан шүү. За. Бүсчэр, бүсчэр, бүсчэр. Акайг татсан. Найс. Ой, зэл. Ахын дүү. Найс. Дуурдаг шаас өө. Яг үндэ тэр хоёр дахь тэр ёста дуулах байсан шүү. Давраа шахаад.